Хасын царядана уятата Харин толяндanya туцмиралцаа Атсан газраасanya сарна дэлгэрмээ Ашин сайханд саран ирэлээ Busquicciu артын үрсэн багш билээ Busquicciu анган тэтгэх юмш билээ Эртээ орохтоня гээгээ таатаа Гээхэн буэндня хорвоираад Шүний модоо Амархан сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Соён гэгэрүүлэгч телевизийн гайхамшигт үзмрүүд нэвтрүүлгийн цоо шинхэн дугаар эхэлж байна. Өнөөдөр дэлхийн эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах олон улсын өдөр. Энэ бол баяр гэхээсээ илүүтэй дэлхийн бүхэл амьдралыг бий болгосон эжийн нар, эмэгтэйчүүд, охтуудын эрхийг хамгаалан зогсдог агуу их түүхтэй өдөр юм. Тийм ч учраас яг одоо дэлхийн 200 гаруй орн 3 сарын 8-нд нэгдэж хүн төрөлхтний 50%-ийг бүрдүүлж энэ л цэнгэрхэн дэлхийн хүн ардыг 7 тэрбум болгосон эмэгтэйчүүдийнхаа төлөө жагсаж байгаа гайхамшигтай өдөр юм аа. Монголчууд ч гэсэн өнгөрсөн он жилүүдэд олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдрийг тасралтгүй тэмдэглэсээр ирсэн. Харин өнөөдөр бүх зүйл түүх болон үлдэхэд тэрхүү хэрхэн тэмдэглэж байсан он жилийн шаргал хуудсууд олон гайхамшигтай цуглуулагч нар, өв тээгч нар энэ лүү цаг хугацаа бүхэл он жилүүдэд зориулж байгаа манай сэхэтнүүд соён гэгэрүүлэгчдийн цуглуулганд үлдсэн байгаа юм. Тийм ч учраас гайхамшигт үзмрүүд нэвтрүүлэг Монголын цуглуулагчдын эрдийн очир нийгэмлэгтэй хамтран та бүхэнд уламжлал ёсоор нэгэн түүхэн дугаарыг хүргэж байна. Монголын цуглуулагчдын эрдийн очир нийгэмлэг соён гэгэрүүлэгч телевизтэй албан ёсны хамтын гэрээ байгуулж та бүхэнд анхны нэвтрүүлгээ Монгол шаазангийн түүх 70 жил гэсэн сайхан цуглуулгаар аялуулсан байгаа. Монголын цуглуулагчдын эрдний очир нийгэмлэгийн тэргүүлэгч соёлын тэргүүний ажилтан төвдөнд орж та бүхэнд цаашид үн цэнтэй ховор сонин цуглуулгуудаар дамжуулан Монголын гайхамшигтай соёл хэрхэн бий болж ирснийг нарийн тодорхой танилцуулсаар байх болно. Ингээд нэвтрүүлэг эхлэхийн өмнө та бүхэнд анхааруулan хэлэхэд Монгол даяарч гэсэн өнөөдөр энэ эрхийг хамгаалах өдрийг анхааралтай ажиглаж энэ өдрөөр эмэгтэйчүүд өөрийнхөө болж үтэхгүй байгаа олон зүйлсийг ярилцаж, эрчүүдтэйгээ, хүүхдүүдтэйгээ, ижи аав нартайгаа санаа оноогоо солилцож тэмдэглэж өнгөрөх нь зүйтэй юм. Би зүгээр нэг торт бариад, цэцэг бариад, энэ тентхийн зоогийн газар сууж, хоор зураа элдвийн зүйл ярихаасаа илүүтэй чухам бидэнд дэлхийд даяар зориулж байгаа энэ өдрийг ашиглан өмнөх эмэгтэйчүүд маань хэрхэн эрхийнхээ төлөө тэмцэж байсан. Одоо бид яаж тэмцэх ёстой? Бидний охтууд ирээдүйд ямархан дэлхий, ямархан улс оронд амьдрах тухай бодох нь зүйтэй юм. Саяхан далайн өгч нэгэн ярилцлаганда хүн төрөлхтний бүхэл цаг үеийн түүхэнд харамсалтай дайн дандаа уул мөрөн үлдээсээр ирлээ. Дайнгүй түүхийг бид өнөөдөр дэлхийн аль ч улс орноос олж харахааргүй тийм гонигтай болжээ гэж ярьсан. Тэгвэл бүхэл дайныг зогсоох цорын ганц гайхамшигтай зүйл бол эмэгтэйчүүд, эжийн нар хайр гэдгийг та бүхэн мэдж байгаа. Тийм ч учраас гайхамшигт үзмрүүд нэвтрүүлэг маань Монголын эрдний очир нийгэмлэгийн тэргүүн соёлын тэргүүний ажилтан цуглуулагч төвдөнд оржин Мартин 8 гэсэн үн цэнтэй сэдвчилсэн хооргон цуглуулгаар та бүхнийг ийхүү аялуулах гэж байна. Айшиг тогшилдоо Бүсгүй минь чинээс гэж яваарай Зэмсэрхэн байлаа чинэж яваарай Бүсгүй минь чинээс гэж яваарай Зэмсэрхэн байлаа чинэж яваарай. Тэгэхээр хоёулаа одоо их сонин дүүгээс бараг 100 жилийн өмнөх хөгжмийг ихшгэлүүлэх гэж байна. Энэ ямар учиртай нэрт хөгжим, ямар нэртэй юм одоо хүртэл ингээд ийм бүх шинээрээ байж идгийг одоо учир нь юу гэдгийг манай үзэгчдэд тань хэлээд өгөхгүй. За энэ хөгжим бол тухайн үеийн зөвлөлт орс үйлдвэрсэн, моолот гэдэг үйлдвэрсэн пянз тоглуулагч бөгөөд тухайн үед одоо ч бид нар нэрлэж байгаа пектрол гэж одоо ингээр ярьдаг пянз тоглуулагч юм байна. Энэ хөгжим бол 1930-ад оноос эхэлнэ. Дэлхийд даяар за бүр 20-од оноос Англиас ч гэсэн одоо гараад одоо дэлхийгээр түгэн тарж энэ соёлыг түгээж исэн, дуу хөгжмийг дэлгэрүүлж исэн сайхан түүхтэй юм байна. Тэгээ энэ пянзан дээр бол манай улс бол 1930
3 онд Гранд Плас Трист гэж энэ Зөвлөлт Орос улсын пянзны үйлдвэрт захиалга өгөөд 34 онд одоо 6-аас одоо миний тооцоолж байгаагаар 6-аас 10 орчим пянзнууд одоо дорж давгүй дорж давгүй дуусан дуунууд төдөв хуучин одоо тоглосон аянууд одоо хоор найрал эмэгтэйчүүд эрэгтэйчүүдийн дуутай хурчин хүү цэрэн дорж бээжин лам тийм үү үлэмжийн чанар хүмүүн төрлөختөн гэх мэтлийн дуунуудаа бичүүлж исэн байдаг. Тэгээ энэ пянзны түүх нь бол үндсэндээ манай улс бол их анхаарал тавьж 34 онд захиалга өгөөд энэ пянзнууд тухайд маш дугаартай байсан байна. Энэ жишээл 440 хэд ингэ байж. Тэгээ энэ манай одоо захиалсан хэсэг бол 439-с 450 хүртэлх пянзнууд байдгийг. Энэ үндсэндээ анхны одоо Монголын захиалгын пянз гэж хэлж болох юм. Тэгээ энэ дотор онцолж бид нар өнөөдрийн энэ сайхан нэвтрүүлэгтэйгээ холбож ярихад бол хүмүүн төрлөختөн хэмээх энэ сайхан дуу энэ пянзд орж бичлэгдсэн байдаг. Хүмүүн төрлөختөн гэдэг дуу бол эмэгтэйчүүдийн одоо тухай дуу 1929 онд тухайн үеийн эмэгтэйчүүдийн хэлтсийн дарга байсан Цэрэн лам гэдэг хүн зохиосон байдаг. Хүмүүн төрлөختний дундаас хүн тэгэхээр дарлагдсан хөөрхий бидний эмэгтэйчүүд хүмүүжлийн замыг дагцгаая гэж хэлдэг. Тэгээ одоо энэ дуу маань 29 оноос хойш 86 дахь жилдээ эхэлж за социализмын цаг үед бол Монголын хавсгал залуучдын эмнэлгийн төв орооноос бол заавал сурах 10 бүжиг гэж байсан. Тэрэн дотор орж одоо залуу халуун насандаа бидний Ахмад үеийнхэн одоо миний үеийнхэн ч гэсэн энэ бүжгийг одоо ч гэсэн одоо бид нар мэдж байгаа шүү дээ. Төмөр замын одоо соёлын ордон дээр сайхан үлээр хөгжимтэй бүжгүүд болдог. Энэ тэнд болж байгаа бүжгүүдээр энэ ая ихшгэлж энэ дуу үргэлжид мөнхөд 86 жил амьдарч байна. Тухайн үед Монголынхоо соён гэгэрүүлэх гэж үнэхээр одоо тэр үеийн эмэгтэйчүүдийн зураг төрх ядруу байдал үнэхээр 200 жилд оройтсон улс орны эжээнэр эмэгтэйчүүдийн харанхуй байдал гуниг зовлон бол гэрэл зургууд дээр хангалттай харагддаг. Нэвтрүүлгийн дундуур ч гэсэн бид ганц нэг зургийг бас та бүхэнд бол харуулж байна. Тэгээд тэр үед хөөрхий эмэгтэйчүүд эдүүгээс 80 жилийн өмнө Орсын зөвлөлт социалист бүгд найрамд холбоот улсын анх улсад үйлдвэрлэсэн энэхүү пянз тогтуулагч бяхтруулаар хүмүүн төрлөختөө хэмээх дууг хэрхэн дуулж ирснийг бүгдээрээ сонсцгоё. За ингээд тухайн үеийн ээж нар одоо бидэнд магадгүй бидний дунд амь цэрүүн байхгүй ч гэсэн тэр үед улс орноо сэрхэн мандуулахаар цаг наргүй артилийн үйлдвэрт ажиллаж ноос ноолуур ан боловсруулж цагаан эдээгэн боловсруулж исэн манай ухаан цайхан Монгол ээжээр энэхүү дуу хуурыг ийхүү энэ хайлсанд буулгаж мөнхрүүлснийг өнөөдрийн үн цэнтэй сайхан ховор цуглуулгаараа та бүхэнд харууллаа. Ингээд эрхэм үзэгчид бүгдээрээ гайхамшигт үзмрүүд нэвтрүүлгээрээ Мартин аймаг олон улсын эмэгтэйчүүдийн баярын эрхийн өдөр өнгөрсөн он жилүүдэд өнгөрсөн 70 жилд ил захидал болж, дугтуй болж, тэмдэг болж хэрхэн бидний соёл болж үлдсэнийг харцгаая. Өнөөдөр мөн залуучууд маань эмэгтэйчүүдтэй ээж нартаа ямар үлэг барьж байна? Гараараа та захидал бичиж байна уу? Та төв шуудан ороод марк дугтуй яваад чин сэтгэлийн халуун үгийг тэр хүмүүст илгээж байна уу? Хамгийн үнцэнтэй амьд дурсуулууд та нарын бие биендээ сайн байсан тэр зүйлийг хойч үеийн хүүхдүүдтэй нь юунаас олж харах гээд олон зүйлийг тунгаан бодонгоо энэхүү цуглуулгаар хамтдаа хэлээрэй. Хасын царядна уяатата харин толяндоня тууц миралза аксын газрасаня сарна дилгирме ашин сайханды саран
Бүсгүйчүүд ардын өрсөн багш билээ. Бүсгүйчүүд ангам тэтгэх юмш билээ. Эртээ орох доня гээгээ таатаа. Гээхэн буэндня хорвоораад. Шүний одод Монголчууд бол дэлхийн улс орон дотроос онцлогтой ард түмэн ерөн түүхэндээ 3 сая хүрж исэн удаа байхгүй. Гэсэн хэрнээ энэ Төв Азийн өндөрлөг дээр хамгийн эрт хүмүүсэн, хамгийн эртний овог үндэстэн хэрнээ ягаад ч юм 3 сая хүрж байгааг. Тийм ч учраас үе үеийн удирдагч нар хүүхэд гаргаж байгаа эжийн нарыг, олон хүүхэд төрүүлж байгаа хүмүүсийг эх орондоо хүн эрдэнэ үлгээлж байгаа хамгийн том ажил хөдөлмөр эрхэлж байгаа үйл хэрэг гэж үзээд улсаас сайшаан шагнасаар ирсэн өвөрмөц ард түмэн юм аа. Тэгэхээр өнөөдөр цуглуулгын нэвтрүүлгийн эхний хэсгийг мэдээж Монголын олон сайхан эжийн нарт бидэнд сайхан Монгол бүр гаргаж өглөө гэж баярлаж төрөөс шагнадаг алдарт эхийн одонгийн талаар ярих болно. Тэгээ та бас цуглуулгандаа алдарт эжийн 1-2 дугаар одныг авчирсанд их баяртай байна. Ер нь эмэгтэйчүүдтэй зориулж Монголын төрөөс яагаад бас ийм одон гаргасан байдгийг бол бас эмэгтэйчүүд марттай холбоотой ямар тэмдэгний сайхан цуглуулга танд байна. За энэ бол 1957 онд Улсын их хурлын 2 дугаар чуулганаар олон хүүхэд өсгөж бойжуулсан эхчүүдийг шагнаж урамшуулах тухай шийдвэр гарсан байт юм байна. Тэгээ 1958 оноос 58 оны 3 дугаар сарын 8-наас эхлээд алдарт эхийн одон гэдэг сайхан одон эхчүүдтэй олгож ирсэн. Тэгээ 1-2 дугаар зэргийн одон олгож ирсэн. Тухайн үед бол энэ сайхан алдарт эхийн одонгийн загварыг урлагийн гавьяат тэлтэнд Лувсан Жамц гэдэг хүн зохион бүтээсэн. Тэгээд зөв толгойд усад 57 онд одоо дахиалаад тэгээд 58 онд одоо нэг дор одоо тухайн үед 8 хүүхэд өсгөж бойжуулсан хэд. Тэр үедээ бол 8 юм биш. 8 хүүхэд өсгөж бойжуулсан болвол нэгдүгээр зэргийн одон 5-8 хүүхэдтэй өсгөж бойжуулсан ихэд 2 дугаар зэргийн одон нэгдүгээр зэргийн одон авж байгаа эхчүүдэд 200 төгрөгийн урамшуулалтаа шагнал урамшуулна. 2 дугаар зэргийн одон бүртэж байгаа эхчүүдэд 100 төгрөгийн урамшуулалтаа ингэж олгож 1958 оны 3 сарын 17 мянган эхчүүд нэг дор тухайн үед гайхамшигтай тийм. Энэ сайхан одонгоор ингэрээ мэлаасан маш олон юм биш. Тэгээ одоо энэ алдарт эхийн одон ер нь одон медаль тэмдгийн түүхийн альбом каталогууд байдгийн л да. Тэгээ энэ 1957 оноос хойш манай алдарт эхийн одон бол өөрчлөгдсөөр байгаа. Загвар нь өөрчлөгдөд энэ ном каталог дээр бол загваруудын одоо тэдэн онд гэж өөрчилжсэн бүгдээр ингэ гаргасан байдаг. Одоо баг 4 дахь загвар нь явж байна. Тэгээд миний тооцож байгаагаар бол бас 300-аад мянган эхчүүд давхарсан цоогоор алдарт эхийн сайхан одонг хүртсэн байгаамаа. Энэ бол одоо ингээд тухайн үед загварын шинжилээд явж байсан хэлбэрээр ийм каталог гарцсан бас тийм соёлыг тулгуурлацсан юм. Тийм. Энэ бол ингээд 1-2 дугаар зэргийн одон 1957 онд юм байсан. Тэгэл тэрнээс хойш одоо нөгөө нөөцөнд дуслаа дахиад өөр загвар гардаг. Энэ бүгдөө өөр одоо номиналууд гэж нэр тийм. Бүгд загварууд нь өөрчлөгдсөн, жоохон өөрчлөгдсөн хэлбэртэй байдаг. Энд бол ер нь түүхэндээ 1-2 дугаар одон л гэж байсан уу? Ерөөсөө энэ 1-2 дугаар зэргийн одон олгодог. Одоо ч олгосоор байна шүү дээ. Тийм алдарт эхийн урамшууллын сая миний хэлсэн мөнгөний шагнал бас тодорхой хэмжээгээр 100 мянган төгрөг, 200 мянган төгрөг гэдэг хэлбэрээр одоо өссөн хэлбэрээ. Тэр үед бол одоо 2 дугаар одон хэд хүүхэдтэй бол өгчсэн бол 2 дугаар одон 5 хүүхэд. Тэгээ 5 хүүхэдтэй өсгөөд боожуулаад гэхдээ нэг нас нөгөө хүүхэд нь бүтэн нэг нас хүрнэ шүү дээ. Тэгэхдээ тэрнээс нэг тооцдог. Нэг нас хөрөнгөт. Эрсдэлгүйг нэг нас хөрөнгөт нь 5 хүүхдийн одоо бүтэн тооцоод ингэж олгож ирсэн ийм одоо ардын хурлын тэргүүлэгчдийн зарилгаар олгож ирсэн. За ингээ бас түүхэндээ одоо 4 хүүхэд гаргасан эжийн нар өнөө цагт бол алдарт эхийн 1-р одонгийн гэртээ зүүж байна. Олон сайхан цэл залуухан ээж нар Монгол төрийн ариун голомт болсон төрийн ордонд орж Монгол улсын ерөнхийлөгчөөс төрөөс хүндэтгэлтэйгээр энэхүү гавьяа шагналыг авж байгаа нь бол шагналын дээд юм. Ямар нэг салбарын шагнал, ямар нэг одоо төрөлчсөн өргөмжлөл тэмдэг биш. Энэ бол Монгол хүн гаргаж өөрөөсөө бас нэгэн амьд тастаж ижээ болсон тэр бахархлыг улс таяр дархалж өгч байгаа тийм
Магадгүй энэ одонгийн шийдвэр Монгол улсад хуваар байсны хүчинд монголчууд инхүү 3 сая хүнтэй болоод байгаамаа. Өөр ямар сонин тэмдгүүд вэ? За ингээд түүх 58 оноос эхлээд ингээд сайхан хичүүдээ одон гор шагнадаг боллоо. Тэгээд ер нь бол дэлхийн эмэгтэйчүүдийн байгууллага бол 1910 онд Клара Цеткиний санаачлагаар Дайны хотын Копенгагенд болсон одоо их хурлаас тэм санаачлагаар эрхийг хамгаалах өдөр гэж болсон байт. Одоо өнөөдөр өндөрлөгөөс үзэх юм бол 105 жилийн болж болох нь шүү дээ. Яг эмэгтэйчүүдийн байгууллага. За манайд бол 1924 оны 3 сарын 8-нд үссэн гэдэг. Бүсгүйчүүдийг боловсруулах тасаг гэж нэртэй. Анхны дарга нь бол одоо их нацагтарчин гэргий байсан Багам Дулмгай шиг байгаа. Тэгээ Багам Дулмгай бол 24 онд 5-6 сар энэ ажлыг эхлээд 24 оны 10 сарын сүүлээс Сүхбаатарын Янжмаага энэ ажлыг авсан бит. Тэгээ энэ тасаг бол 29 он хүртэл одоо үйл ажиллагаа дараа нь намын дуурайнд дэрэгдэх хилтэс болоод ингээд сүүлдээ цаашдаа Монголын эмэгтэйчүүдийн хор болоод өргөжин тэлж өнөөдөр Монголын эмэгтэйчүүдийн байгууллагыг бас байгууллага өнгөрсөн онд 90 жилийн түүхт хийсэн шүү дээ. Тэгээ энэ түүхэн ойнуудтай холбоотой тэмдгүүдийг бас тодорхой өөрийнхөө цуглуулгын дээшээс авчирсан байна. За. Тэгээ сая ярьсан 1910 оноос 1960 он хүрчээр нөгөө дэлхийн эмэгтэйчүүдийн байгууллагт эмэгтэйчүүдийн хөдөлгөөний чинь 50 жилийн болсон байна. 50 жилийн ойгоор бол одоо юу манай улс тухайн үеийн эмэгтэйчүүдийн маш их ач холбогдол өгч 50 жилийн ойгоор нь одоо энэ Мартин амны энэ 50 жил гэж байна. За энэ жижиг өвтөр бор тэмдэг гэх юм аа. Энэ тий. Энэ одоо тэр тухайн үеийн зоос хоёлын үйлдвэрт ингэж 50 жилийн тэмдгүүнүүдийг хийсэн. Энэ одоо энэ каталог дээр энэ альбом дээр бол 50 жилийн хажууруулсан сая ийм тэмдэг байж шít. 50 жил гэж байна. Энэ бас 50 жил зориулсан тэмдэг бай. 50 4 тэмдэг гаргасан байдаг. Их ач холбогдолч 4 янзын тэмдгийг одоо хүндэтгэлтэйгээр эмэгтэйчүүдэд тэгээ гардуулж ирсэн баг. Тийм ээ. Тэгээ ингээд тэрнээс хойш бол одоо Мартин 8 хэлбэртэй одоо яг Мартин 8 гэж бичсэн баг. Хөрх юм аа. Тийм Мартин 8 гэдэг одоо ихчүүд эмэгтэйчүүдэд зориулаад ийм тэнгэрийн тэмдгүүдийг гаргаж ирсэн дараа жилүүдээс. За 1964 онд болсон одоо Монголын эмэгтэйчүүдийн 4-р их хурлаг болсон. Энэ дээр их том ач холбогдол өгч энэ сайхан хатан сүхтэй эмблемтэй маш сайхан тэмдэг бүтээсэн байдаг. За ийм тэмдэгнүүд одоо дуган он цагууд хийгдсэн байдаг. За би энд нэг сонирхолтой тэмдгийг одоо зориуд авчирсан байна. Энэ Арангаан аймгийн шинэ амьдралын нэгдэл. Энэ тухайн үед 1960-аад он юм шиг байгаа. Энэ зоос хоёрын үйлдвэр чимэглэлийн үйлдвэрт аймаг сумд нэгдлүүд бүх тэмдэгээ захиалж хийлгдэг гэсэн. Тэгээ эндээс ганцхан тэмдгийг би онцолж авчираад байгаа. Эндээс сайлаа хийгээд сайлын хуйнгаа барсан сайхан Монгол эмэгтэйн дүрийг энэ тэмдэгэнд тусгасан. Тэр энэ тэмдэг бол одоо маш уур хийц сайтай маш сайхан палмтай тэгээд энэ хүний би ингэж боддгийн тухайн үеийн энэ нэгдлийг удирдах Арангаан аймгийн чулуут одоо сумын шинэ амьдрал нэгдэл гэж байна. Тэр одоо Дорж холом гэдэг хөдөлмөрийн баатар дарга удирдах юм байл. Тэгээ энэ хүний би одоо иргэн дурсахад ямар ухаантай хүн байж вэ? Энэ эмэгтэйчүүдээ ингэ сайл ер нь мэдхгүй зүгээр тухайн үед сайл шимээрээ улстай өндөр үзүүлэлттэй энэгээр их бахархдаг байсан байж болох. Ингэж энэ эмэгтэй хүний сайлын хувьтай дүрсэлсэн Монгол төрхтэй. Ийм учраас би энэ дүр авчирсан. Ийм тэмдэг бол ер нь бусад нэгдэлт байдгүй. Тэгэхээр жирийн нэг сум гэгтэл ямар сайхан хийжсэн бэ? Ингэж эмэгтэйчүүдэд хүндгэж хийж ижээ гэдгийг би харуулах гэж зорж авчирсан байгаа. За энэ дашрамд асуух нь эмэгтэйчүүдийн байгууллагын дараа хамгийн олон жил ажилласан хүн нь одоо хэн байдгийг тэр хүн бас түүхэнд ямар хүрэх хүсдэг вэ? За энэ дээр бол сайхан түүхтэй шүү дээ. Манай нэр одоо их жинжин Сүхбаатарын гэргийн Сүхбаатарын Янжмаа одоо нэмэндээ Янжмаа гэж байгаа одоо Сүхбаатарын Янжмаасын энэ хүн маань за 25 оноос эхлээд энэ эмэгтэйчүүдийн сайн боловсруулах тасгийг удирдах жагаад
удирдсан юм байна лээ. Тэгээд ийм удирж явах хугацаанд бүрэн Клара Цеткинтэй сая тэр эмэгтэйчүүдийн хөдөлгөөнүүдэд Клара Цеткинтэй Москвад очиж уулзаж дэлхийн эмэгтэйчүүдийн холбоонд хүртэл хэлсэх гэж хөөцөлдөж явж исэн. Тэгээд 26 он хүртэл ажиллаад тэрний дараа 30-аад он дараа нь 50-аад он дээр нийтдээ 20 жил Сүхбаатарын Янжмаг эмэгтэйчүүдийн байгууллагыг толгойсон байна. За бас манай нэрт зохиолч соён гэрүүлэгч Сонны Удуулга бас 20 жил энэ байгууллагыг толгойсон байдаг. Хамгийн сүүлд нь одоо энэ 90 он дарга нь одоо Паган Дулан гэдэг хүн байсан юм байна. За удуулгын алдраа авъяг бол та мартахын аргагүй тийм ээ. Тий. Үнэхээр одоо эмэгтэй хүн ямар үүрэгтэй байх, ямар улс орноо одоо гар дээр авч явахын үлгэр чигээр үлгэрлсэн. Та бас тэр үед тодорхой хүүхэд насаа өнгөрөөж исэн хүн тэр хүнийг бас хэр амьд цэрүүнээр нь дурсдаггүй одоо тэр үеийн ээжнэр тэр хүнийг бас хэр хүндэлж ярих юм. Одоо ер нь өөрөө бол боддог юм л да тухайн үеийн эмэгтэйчүүдийн одоо нүүр царайг тодорхойлж байгаа шүү дээ эмэгтэйчүүдийн байгууллага. Тэр хүний гаднах төрх гоё ганган байдал гэдэг юм өөрийгөө бие авч явах байдал тэр 60-70 оны эмэгтэйчүүдийн сэхэтнүүдийн одоо гол тодорхойлт нь байсан. Тэр үсмэсээ одоо зураг мургийг харж байхад тухайн үеийн эмэгтэйчүүд яг л удуулгыг дуурайж исэн ч юм шиг сэтгэл төрдөг шүү дээ гэж харагддаг. Миний ээж хүртэл одоо тэр үсмэсээ аваалаад нэг 60-70 оны одоо бас тийм мод байсан юм уу? Их сайхан эмэгтэйчүүдэд нөгөө урт үсээ ороогоо дээш нь одоо залгаад боочдогч юм уу? Иймэрхүү хэлбэрийн юмуд байсан. За тэгээд ер нь эмэгтэйчүүдийн гавьяа бол за тэгээд соёлч ёсыг одоо айлууд нэвтрүүлэх энэ асуудлууд дээр бол эмэгтэйчүүд эхчүүдийн за ингээл бас асуудлуудаар маш их чухал үүрэг гүйцэтгэсэн. Би бол одоо эмэгтэйчүүдийн байгууллагын хүн биш юм. Тэгвэл бол одоо өөрийнх нь хийж исэн одоо түүхэн замналын тухай одоо сайхан номнууд би бас авчирсан байгаа. Эндээс хоёул дараагийн юм дээр ярилцсан. За бас мэдээж удуулгын бол үнэхээр одоо Монголын төвхөнд 20-д жил одоо эмэгтэйчүүдийн байгууллагыг тэргүүлэхдээ жинхэнэ сэхэтэн эмэгтэйчүүд эх орныхоо төлөө зүтгэх ажилчин ангийн эмэгтэйчүүдийн өөрөөр ойлыг тодтогч өөрөө үлгэрч жишээ болж энэ удуулгын гаргасан зам мөрөөр Монголын эмэгтэйчүүдийн байгууллага өнөөдөр өнгөтэй сайхан явж байгааг мартахын аргагүй. Өнөөдөр бидэнд давцарч гисэн агуу их одоо сэхэтнүүдийн нэг юм аа. За дараагийн. За ингээд энд бас би бас тодорхой тэмдгүүдийг авчирлаа л да. Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын хүн тэмдэг гэдэг 80-ад онд ийм сайхан тэмдэг тийм ээ үлзий хээтэй ийм хүндэтгэлийн тэмдэг өгчээсэн байна. Улаанбаатар хотын эмэгтэйчүүдийн зөвлөлөөс гарч ирсэн сайхан Монгол эмэгтэйд төрсөн ийм хүнд тэмдэг байна. За тэгээд тухайн 70-80-ад он бол одоо ер нь инх тайвныг дэмжигч дэлхийн эмэгтэйчүүдийн байгууллагч нөгөө хоёр их гүрний хоорондын империалист социалист баримжаатай шигээрэмжтэй орнууд гэжсэн учраас энэ инхийн тагтаад ийм хөдөлгөөнүүдэд хэмжээгээр оролцдог байсан учраас энэ инхийн тагтааг тэрсэн эмэгтэйчүүдийн төрсийг их үзүүлсэн тэмдэгнүүд хийсэн байдаг нэг загвараа. Тэгээ энэ бол жишээл одоо 4-р хурлын тэмдгээс 70-аад оны байх шиг байна. Одоо Монголын эмэгтэйчүүдийн их хурлын 5-р их хурлын тэмдэг байна. Их сайхан хийгдсэн бас. Тийм биш маш сайхан загвар. Тэгээ тухайн үед нас гарч ирсэн энэ инхийн тагтаатай ихийг төрсөн тэмдэг байна. Энд бас мөн тагтаа төрсөн. Ингээ иймэрхүү тэмдэгнүүд байгаа. Одоо ч гэсэн одоо манай энэ эмэгтэйчүүдийн байгууллагууд энэ олон улсын эмэгтэйчүүдийн баяр өдрөө энэ шагнал урамшлага бол их өндөр хэмжээнд явуулдаг юм шиг байлээ. Эмэгтэйнийг дандаа л инхийн цагаанд тагтаатай зөөрлж байж. За дараагийн цуглуулгын хэсэг бол догтой байгаа. За өнөөдөр бол бид биеиндээ загтал бичихгүй байна. Тийм учраас догтой бол биднээс улам алсар бодож байна. Гэтэл одоо хүн төрөлхтөн эргээд тэр дундаа Европын орнуудаар олон сайхан газруудаар явж явахд бол догтой маш их хэрэглээнд орж байгаа тухай мэдээллүүд бол гарч байна. Ягаад гэвэл загтал гэдэг бол цагаан цаасан дээр хараар өччихөж амилдаг байна. Тэгэхээр Мартин 8-тай холбоотой бас нэлээдгүй хөөрхөн догтоонууд байна. Энэ бас яг хэдийн үеэр ямар зорилгоор гарч ирсэн, ямар онцлогтой догтоонууд бас энэ дотор байна. За энд бол 1960 оноос эхлээд 1990 он хүртэл одоо улсын шуудан харилцаагаар дамжиж
эзэндээ хөгж исэн цагтлын тогтоонууд байж байгаа. Энэ бол 1960 оны гээд онцгойлон яасан шүү дээ. Одоо нь олон улсын эмэгтэйчүүдийн байгууллага, дэлхийн эмэгтэйчүүдийн байгууллага нь 50 жилийн болсон. Тэгээ 60 оноос эхлэлтэй одоо ер нь 55 онд Монгол улсад бол шуудангийн тогтооны түүх эхэлсэн байдаг. 5 жилийн дараагаас энэ Мартин 8 одоо дандаа шууд Мартин 8 Мартин 8 гэдэг Тээвэр холбооны яам гэж Мартин 8 гэдэг тийм байгааз энийг ингэх маш 8 Мартин 8 гэж бичээд хүндэтгэлийнхэн цэцэгтэй. Энэ бол одоо харилцаанд орсон тогтоотойгоо марктайгаа тамхтайгаа. Ингээд энэ бол 1960-ад оны одоо энэ 1964 онд нөгөө миний ярьсан шүү дээ сая. Эмэгтэйчүүдийн их хурлын 4-р их хурл оролцсон. 9 сард энэний бүрийн марктайгаа юм тогтоо байх жишээтэй. Энэ олон улсын эмэгтэйчүүдийн өдргээд бас 60-ад оны тогтоо байна. Энэ бас мөн 60-ад оны сайхан тогтоо байж. Цаг үедээ бол эмэгтэйчүүдийг яаж дүрсэлж юм бэ гэхээр энэ бол бүхэл бүтэн бас урлаг соёлын түүх явж идэг. Энэ дээр жишээл одоо нөгөө олон орны эмэгтэйчүүд одоо энд бол ингээд нөгөө хар шар цагаан арьснууд биш. Яг түрүүний нэвтрүүлэг эхлэхэд ярьсан энхийн өөрийнхөө эрх чөлөөний төлөө бид хамтдаа тэмцэнэ гэсэн утга санаа энэ тогтоон дээр үлдсэн байна тийм ээ. Одоо энд бол ингээд бас харахад бол бас л нөгөө сайхан загтал магтлаа биччихсэн Мартин 8 эмэгтэй хүнийг ер нь цэцэгтэй, шувуутай хамгийн сайхан юмтай зүйрлэх юм тийм ээ. Энд бол одоо бүр ийм сайхан зурагтайгаа байж шүү дээ. Тийм энэ бол ингээд сайхан Монгол тооцогтой одоо тооцог гэдэг баг тийм ээ. Эмэгтэй тооцогтойгоо ингэж ийм марктай тогтоон дээр таарсан. Ийм маркийг та хүртэл хийжсэн энэ хүүхдүүд хүртэл ээждээ баяр хүргэхээр Мартин 8 гэж бэлэгдсэн ийм тогтоонууд байна. Тэгээ энэ сайхан тогтоон дотор энэ хайрынхаа ээждээ эгчдээ дүү нартаа хайртай сайхан хайрын үгээ одоо нисч илгээж исэн гэхээр одоо бодоход маш их сайхан түүх байгаа. Тэгээ энэ тогтоонуудыг хараад бол одоо 60 70 80-ад оны тухайн үеийн сэхэтнүүд тэр тухайн үеийн одоо ажилтнууд бол түүх нь бас тодорхой хэмжээ сэргэн л дээ. Та бол одоо цуглуулагчтай холбооны тэргүүд өгтөө бол цуглуулагчдад одоо ямар байж шаардлага хангах вэ? Одоо энэ дээр бас нэг том бяцхан зөвлөгөө өгч. Саяхан бид бас юу яалаа л да Япон улсаас Монгол улс суугаа онцгой бүрийн хэрэгч сайд Шимүзү гэдэг хүн биш дээ. Монгол 1970-ад он сүүлээс эхлээд ажиллаж 2-3 удаа ирээд 20 жил ажиллаж байгаа. Энэ хүн маань Монголын 1955 оноос хойш тогтооны цуглуулгынхаа каталогийг Монголын тий энийг одоо сая хийлээ. Одоо бид хийгээг байхад тэр хүн хийгээд нийтдээ 525 тогтоот юм багтаад. Гэтэ зарим нь одоо бас арай хараахан тэр өөрийн хувийн цуглуулт багтаагүй юмнууд байна гэж манай цуглуулагч ярьж байна. Тэгээ ер нь тогтоон дээр бол дэлхий бол Платигийн тогтооны чиглэлийн одоо үзэсгэлэн одоо уралдаан тэмцээн явуулдаг. Энэ юугээр үнэлдэм гэхээр ер нь бол энэ явсан одоо энийг онцгойлж ярил л да. Энэ тухайн үедээ одоо хүндээ одоо чи Улаанбаатар одоо ПЯ гэсэн Почтова яшиг 196 гэж яхсан Гарига тэгээд энэ тухайн үеийнхаа хаанаас явуулсан тамхтайгаа тийм ээ. За энэ толгой төв бараа баазын гунгааж өгдөг хүн явуулсан байх тийм үү. Ингээд явцсан тогтоо бол бас их үнцэнтэй байна. Энэ бол дэлхийн уралдаанд ороход шаардлага хангасан. Энэ цэвэр бид нар ялангуяа бид үүх түүхээ авч үлдэж байгаа улсууд энэ цэвэр сайхан байгаа нь бол бидэрт энэ цэвэр сайхан зураг тухайн үеийн дизайн эскизүүдийг хийж исэн энэ одоо хүмүүсийн том соёл бүтээл энэ бол үлдэх юм учраас бидэнд бол аль нь ч тийм ээ бидний монголчууд бол аль нь ч маш их чухал ач холбогдолтой маа гэж үзэж байгаа. Тэгээ энэ духтуу цуглуулагчд гэж бас одоо Монголд энэ чиглэлээр цуглуулдаг өөр төрөлцсөн одоо цуглуулагчд байна шүү дээ. Тий энэ дээр одоо бас манай одоо миний найз одоо Ташчойлын хийдийн манай энэ нийгэмлэгийн бас нэг тэргүүлэгч байгаа. Базар байна гэдэг ламын бас цуглуулгын дотор бас орчихсон явж байгаа. За энэ одоо Монголын шуудан харилцаа холбооны түүхэнд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөрт зориулж ийм олон одоо тогтоог төрөлжүүлэн гаргаж байсан байна. Энэ тогтоон дотор ямар олон загтал хайртай хүмүүсийн хооронд нисч, энэ тогтоо ямар олон үүргийг гүйцэтгэж, энэ тогтоо дотор халуун дулаан үгс Монголын гэр бүлийг, монголчуудыг тайван амгалан байлгахад ямар их үүрэг гүйцэтгсэн болоо гэд утгаар цуглуулагч хүний өв соёл, өв тээгч байх тэр үнэхээр үүрэг нь бол гайхамшигтай. Хэрвээ энэ цуглуулагч нар байгаа
байгаагүй бол энийг амжиж цуглуулж авч хүлдээгүй бол зүгээр бид нар санамсаргүй задлаа тажчихсан бол өнөөдөр бид энэ түүхийг ярих боломжгүй юм аа. Хасын царядана хуятата харин толяндоня тууцмералца аксан газрасаня сарна дилгирме ашин сайханд саран ирлээ Uskuichu артын үрсэн багш билээ Uskuichu ангам тэтгэх юмч билээ Эртэ орохдоня гээгээ таата Гээгэлгэн буэндоня хорвоираад Шүний модод Монголын цуглуулагчдын Эрдэнэ очир нийгэмлэгт хамтран зохион байгуулж байгаа гайхамшигт үзмрүүд нэвтрүүлгийн Мартин 8 сэдвт цуглуулга маань үргэлжилж байна. Одоо бидний тайлбарлах дараагийн ховор үнцэнтэй цуглуулга бол мэдээж марк байна. Тэгэхээр маркийн цуглуулгын дотроос ингээд эхлээд ярих юм нь ер нь маркийг бас нэг хэсэг их хүмүүс цуглуулсан. Тэгээ ажиллагаа ихтэй хадгалал одоо энэ дээр ингээд харахад гадна талын альбомноос өгсүүлэл маш их хөрөнгө зардал шаарддаг ажил гэдэг. Ер нь маркийг цуглуулахад бас үнэхээр тийм бас бэрхшээл их байх уу? Энэ манай Монгол маркч 1924 оноос одоо түүхтэй шүү дээ. Энэ ер нь бол социализмын тэр цаг үед бол марк тогтоо цуглуулдаг одоо хүүхд янз бүрийн цуглуулдаг хүүхд залуучуудад байхгүй байсан баг. Тэгээ сүүлийн үед бол одоо манай энэ харимч одоо ер нь бол янз бүрийн маркнууд нэлээд хэр гарч тийм ээ. Тэгээ энэ марк цуглуулах орчин ялангуяа энэ альбом эдгээр бол маш өндөр дэлхийн стандартын хэмжээнд хүртэл хүрж одоо энэ бол болцоо улам өргөн нээгдэж байгаа гэж бид үздэг. Тэгээ энэ дээр өнөөдрийн нэвтрүүлэгтэйгээ холбоотойгоор би эндээс өөрийнхөө цуглуулганаас яг эмэгтэйчүүд Монголын сайхан эмэгтэйчүүд хэрхэн одоо дүр тусгал авч ирсэн юм бэ? Хэдэн оноос анх одоо энэ марканд энэ сайхан эмэгтэйчүүдэд дүрийн тусгаж ирсэн бэ гэдгийг харуулах гэж авчирсан юм ээ. За. Тэгээ энэ түүхийг ингээ хараад байхаар Монголын маркны түүх нь 1943 онд энэ 8 серийн марк байдаг. Монгол эмэгтэй гэсэн нэртэй. Анхны одоо юм яг сайхан Монгол эмэгтэй дүрсэлсэн. Энэ дээлтэйгээ тийм ээ. Ийм сайхан цэнхэр өнгөтэй энэ марк байт юм аа. Энэ одоо тухайд 10 мөнгөний үнэтэй ийм марк. Одоо бас л 8 одоо багц марк гэдэг. Энэ бол бас ховцсон маркны тоонд ордог юм аа. За энэний дараа бол бас эмэгтэйчүүдийг дүрсэлсэн нэгдэлчдийн холбооны 2 дугаар их хурлал гэж 1959 онд болсон байдгийг. Энэ дээр хураг тэрсэн эмэгтэй гэсэн ийм сайхан маркийг хийсэн байдаг. Тэгвэл тухайн үеийн түүх маркантай шууд үлдчихдэг юм биш. Шууд үлдчихдэг. Тэдийд ямар хурлал болсныг бараг хараад мэдчихсэн. Тэгэл харсан. Тэгэл энэ дээр за эндээс би бас яг түүхэн он цаг дараалалаар нь хийгээг боловч яг энэ дээр одоо манай Монгол одоо зураачдын уран зурагт эмэгтэйчүүдийг хэрхэн яаж дүрслэн ямар сайхнаар зурж байсан. Сайхан зурж исэн, сайхнаар зурж тусгаж исэн одоо нөгөө ардын зураачдын маань одоо мундаг бүтээлүүдийг ингэж эмэгтэйчүүдийг тэгээ гарган тавьж үзүүлж исэн юм аа. За энд бас одоо манай нөгөө ардын үжигийн том урлагийн хичнээн сайхан ардын дуу үжигийн чуулга, цэргийн дуу үжигийн чуулга энэ байсан эдний бүжигчдийн одоо хийж исэн энэ сайхан бүжгийг дүрслэн үзүүлж харуулсан ийм сайхан маркнууд энэ дан эмэгтэй шүүд бүжиглж байгаа хэсгийг би тэр сэр маркнаас нь тусгайлан сэтвчилж гаргаж байгаа юм шүү. Энэ бас тусгайлан өнөөдрийн үзэгчдэд зориулж авцарсан нь бас бахархалтай юм уу? За эндээс одоо энд 1961 оны марк гараад ирлээ. Энэ 1961 онд энэ ийм 430 мянган ширхэг хэвлэгдсэн цогцтой киноны дөрүүд гэж. Тухайн үед ямар хэвлэгддэг байсан тий? Ардын уусгалын одоо
40 жилийн хойд зурсан юм байна шүү дээ 61 онд. Ийм марк эвлэгдсэн байдаг. За одоо эндээс ч одоо бодит дүр эндээс хараад эхэлж байгаа. Энэ дээр бодит дүр одоо тавх мэдж шүү дээ. Одоо цогтойч киноны хулан хатан энэ дүр цогцмоогой дүрийг гэж сайхан гаргасан байх шээ тэ. Энд уран нуграач гэдэг марк байна. За энэ 50 мөнгөний шанцчин гэдэг нэртэй марк байх юм. 30 мөнгөний бүжигчин гэдэг энэ дуучин гэдэг нэртэй юм байна. Ингээ энэ одоо казак дуучин одоо казак үндэстний эмэгтэй хүртэл ингээ оруулаад ингэж гаргасан байдаг. За энэ ч одоо наварцдаг одоо нөгөө сайхан сүүгээс амарч байгаа Монгол ихийн сайхан үндэсний хувцастай тэнгэрт тултал цагаан сүгээс амраад тулган даагаал нь насаад ямар сайхан зурдаг, ямар хүндэтгэж хайрлж эмэгтэй хүний гоо сайхныг гаргасан. За энэ бас одоо уран зургийн шанс тоглож байгаа эмэгтэй. Түрүүн битээр ийм дугтуу харсан шүү дээ. Монгол тооцогтойгоо сайхан эмэгтэй төрсөлсөн 60 мөнгөний дугтуу байх. Марк байх жишээтэй шуудангийн. За энэ рүү бол сүүлийн энэ бас 80-ад оны маркнууд ба шуудангийн маркнууд Монголын нэг үзэмчин гурийнхаа бүхэл халах эхнэрүүдийн одоо өмсгөл зүүсгэл ястны олонхийг харуулсан нэг бол одоо ялангуяа гадаадын жуулчд манайх Монголыг сонирхоод ирсэн хүмүүс бол маш ихээр сонирхож авдаг ийм марк байсан. Энийг бол энэ арай түрүүийнх нь энэ сүүлд одоо нас ястан үндэстнүүдийг харуулсан багч шít. За энэ дээр 1990 оных баха за одоо миний тэгэхээр түрүүн цогтойч киноны дүрээс хийжсэн шүү дээ. Тэгтэл энэ их сайхан түүх болж байгаа. Монгол шуудангийн маркийн түүхэнд ээж охин хоёр үлдсэн. Түүх бол одоо энд ингээд одоо зөвхөн энэ тохиолдол байна. Энэ тохиолдол байна. Яг түрүүн 1961 онд 40 жилийн ойгоор цогцлмоогоо дүр гарч ирсэн бол одоо 90 онд тийм ээ. Сувдаа. 39 жилийн дараа одоо охин нь Мантухай цэцэн хатны гэдэг сайхан кино тоглож энэ дүүр нь одоо яг сувдаа угааш таартай юм. Төрийн сойрхолд. За энд бас нэг түүхэн дүр байгаа. Энэ бас нөгөө цэрэм багмгоо шүү дээ. Энд бас тоглосон энэ дүрээрээ энд ингээ мөнхөрсөн гэх түүх. За энэ Монгол эхнэрийн хувцастай ийм марк байна. За энийг би сонцгойлоод авчихсан юм аас. Энд нөгөө нууц товчооны 770 жилийн үе шүү дээ. Тэрэн дээр зориулсан марк байгаа. Энтэй талд нь одоо Чингис хаан одоо 9 өрлөгтэйгээ одоо өрлөг жинжин гуттайгаа зарлаг уншиж байгаа шүү. Энд нь одоо хатад байж байгаа ингэж зүүн гар талд нь ингэж төсөлсөн. Ер нь ингээ маркер маш их мэдээлэл агуулах юм. Тий. За ингэж энэ бол сүүлийн 2012 13 онд сайхан гарсан. Хамгийн сүүлийн Монгол үндэсний хувцас хэрхэн одоо дэлхийд энэ дахинд хөгжлийн шин шатанд гарч одоо нөгөө Монголын загварч одоо дэлхийд шуугуулж шүү. Монгол одоо хувцсныхаа уламжлалыг одоо шин тутамд ямар гоё орчин үеийн Монгол үндэсний хувцас гэдэг энэ одоо манай дизайнеруудын хийсэн уран чадварыг гаргасан сүүлийн маркнууд ингэж гарсан. Ер нь загвар магвар бас сонин сайхан цаг үетэйг л уялдаа явчих тийм ээ. За энэ одоо 1980-ад оны бол энэ сайхан их хөрсийн харуулсан ийм марк баг шиг. За энэ түрүүн буюу одоо Монголын өрсөн маш олон бас тугаа гэдэг түрүү хоёлаа ярьжсэн 3 сая дахь иргэний тогтоон дотор одоо бас оруулж эмэгтэйчүүдийн тэг холбож ярих хэрэгтэй. Анхны өдрийн тогтоо. Тэг анхны өдрийн тогтоо дүн сайхан. Хэдийн инхүү Монголын 3 сая дахь иргэнд зориулсан анхны өдрийн тогтоо марк гарч инхүү шуудан харилцааны түүхэнд үлдээд байгаа юм байна. Энэс бас сайхан мэдээлэл байна. Тийм ээ энэ одоо ямар бэлэгдэлтэй юу гарсан гэдэг 1000 төгрөгийн марк ба шүү дээ. Тийм 1000 төгрөгийн марк энэ дээр одоо ийм сайхан Монголын өрс маш олон болтгой гэдгийг бэлэгдсэн ийм баримлын зураг юм байна лээ. Энэ одоо энэ 3 сая дахь иргэн төрсөн одоо өдөр нь 2015 оны 1 сарын 28 гэж тогтоосон шүү дээ. Тэгээд яг тэр өдөр гараад одоо шуудангийн төв шууданд нээлттэй хийгээд энэ бол маш хурдан хугацаанд ахрах хугацаанд ингээд дууссан юм байна. Ингээд ерөөсөө тухайн үед л амжихгүй бол цуглуулагч хүн бол дараа нь бол одоо тодорхойгүй эрэлт татдаг. Тэгээд энэ бол бас нэг зүйлийг харуулж байна. За тэгээд энэ цайхан Монгол гэртээ цай сүгэ эдээ будаага одоо зочиндоо дэлгээд гэрээ эзэндээ бариад сайхан морин хураа татаад байж байгаа нэгэн амьдралын түүхийг харуулсан
ийм Монгол марк. Одоо манай эмэгтэйчүүд бас амьдраас болоод ингээд ийм одоо бас хүчиг наалж байгаа ядраал байгаа. Яг маркийн түүхэнд харахад бол ямар их тайван амгалан байсан бол гэдэг дүр зургаас харагч байна. Үнэхээр Монголын энэ хүчирхэг эмэгтэйчүүд бол өнгөрсөн 20 жил өстөл ганцаанд явж гахаа өрхөөс авсуулаад одоо улс орныхаа төлөө зүтгэж байна шүү дээ, тийм ээ. Тэгээ энэ дээр битэрч бас түрүү энэ маркнуудаас энэ томоор он лист дээр нь одоо надад садаглагдчих. Энэ маркуудыг бас одоо ажиллаж энэ 1960 оны нөгөө 50 жилийн ойн шүү дээ. Ингээд алдар тэхийн одоо 1-р одонд төслийн үзүүлээд ингэж одоо харуулсан марк гарсан байдаг. Энэ нөгөө талд нь 2 янзын марк гарсан байдгийг тухайн үед Мартин 8 гээд биччихсэн юм сайхан маркийг бас хийсэн байдаг юм аа. За ингээ бүр одоо сэрээр энэ одоо листээр авсан тийм ээ. За энэ бол 1963 онд болсон одоо дэлхийн ардчилсан эмэгтэйчүүдийн 5 дугаар их хурлын одоо Монгол эмэгтэй гэсэн ийм зурагтай Монгол эмэгтэйгийн сайхан одоо үнэгэн ловцтой одоо үсээ гаргасан тийм ээ. Үсээ сүлдсэн сайхан эмэгтэйн төрийг ягаад энд нь дэлхийн одоо эмэгтэйчүүдийн ардчилсан эмэгтэйчүүдийн холбооны эмблемийг тавьсан юм байдаг. За нөгөө энэ 64 онд 9 дугаар сард оролцсон Монголын эмэгтэйчүүдийн 4-р их хурлын бас бэлэгдэн үзүүлсэн. За. Тэмдэг байсан шүү дээ. Түрүүн тэмдгийг харсан бол одоо маркийг харж байна. Ингээд листээр нь бас томоор энэ листээр нь цуглуулах бас ямар сонирхолтой байдлыг бий болгож. Энэ бас л нэг том цуглуулга юм л одоо марк цуглуулах баялжуулж байгаа хэлбэр. Листээр нь квартар гэдэг дөрвөлөөр нь одоо ганцаар нь ингээд цуглуулдаг юм хэлбэрүүд. Гэхдээ одоо ийм том листээр нь олддог. Хоор байх нь шүү. Бас л хоор цуглуулганд орох юм. Хоор цуглуул. Тэр ер нь цуглуулгач тухайн үед нь бас амжиж л авахгүй бол бас цаг үедээ өрсөлдөхээр гарах юм байна. Тийм. Одоо энэ бол энэ чинь нэгнээсээ тухайн үед нь гаруул нэг удалж явж байгаа. Одоо цаг хуучин цагийнханд одоо солилцоо юм уу биенээсээ одоо ямар хөдөлж явж л ингэж цуглуулга байж болж байгаа. Тэгээ энд би бас сайхан 70 жилийн төвхтөө Монгол Орсын найрамдлын нийгэмлэг гэж тийм Монгол Орсын найрамдлын нийгэмлэг Монгол зүртийн найрамдлын нийгэмлэг 47 онд болсон энэ 40 жилийн явгаар гаргасан. Тэгээ Монгол эмэгтэй нь бол сайхан мөнгө аяхтаа сүүгээ хатагтайгаа барьж зараад Монгол хувцастайгаа доорцогтойгоо Орос эмэгтэй нь бол одоо нөгөө талах тавсаан бариад ингэж зогсож байгаа. Ингээ сайхан бүлэгдэж харуулсан болохоор нас харуулсан юм бэ. Энтэй за бас нөгөө битэрийн нөгөө ярьж исэн инхтэй найрамдлагад одоо дэлхийн залуучуудын оюутны наадамд манай эмэгтэйчүүд чинь одоо мундаг оролцдог байлээ. Энд одоо бас манай эмэгтэйчүүдийг төрсөн Монгол дэлтэй гараа өргөө сайхан мэдчилж байгаа байдлаар марканд мөнгөсөн байна. За иймэрхүү одоо Ариун баялаг Монголын маркийн түүх 1924 оноос эхэлж байгаа бол ер нь хамгийн эртний 1940-од оноос эхэлж Монголд анх түрүүнд гарч ирсэн эмэгтэйний 43 оны одоо анхны Монгол эмэгтэй гэсэн маркаас эхлэн тааваханд бол Мартин 8-тай холбоотой маркийн цуглуулга харууллаа. Үргэлжлүүлээд бид одоо хамгийн их үнцэнтэй хамгийн том харилцааны хэрэглүүр болж исэн ил захидлын цуглуулгыг та бүхэнд харуулна. За нэвтрүүлгийн доогуур Монголын цуглуулагчдын эрдэнэ очир нийгэмлэгийн утас гарч байна. Та бүхэн энэхүү утсаар холбогдож энэ байгууллагатай харилцаа холбоо тогтоож албан ёсны гишүүнээр ээлсэж мөн ховор сонин цуглуулга байвал хоорондоо солилцож удахгүй ар араасаа дугаарлан гарах цуглуулагч нэвтрүүлэгт өөрийнхөө цуглуулгаар оролцохыг хүсвэл эрдэнэ очир нийгэмлэгийн тэргүүн төвдөнд орж байгаатай та бүхэн холбогдоорой. Бид бол цаашаад үргэлжлүүлэн энэхүү цуглуулагч нэвтрүүлгийг өнөөдрийн гайхамшигтай өв соёлыг тээж бидэнд авчирж байгаа. За биднээс дараа үр хүүхдэд үлдээх сайхан цуглуулагч нартаа зориулж энэхүү нэвтрүүлгийг хүргэж байгааг дуулах таатай байна. Хасын царядана уяата харин толяндоня тууц мэрэлца аксын газрасаня сарнэ дилгирмэ ашин сайханд саран ирэлээ Үсгүйчүү артын үрсэн багш билээ Үсгүйчүү анган тэтгэх юмч билээ Эртэ орохтоня гээгээ таатаа Гэгэлгэн
Вендня хорвоират Шүний модо гэрдэнимэ Эрдэнэ очир нийгэмлэгийн тэргүүнтэй бас Мартин 8-наар уран бүтээл, урын сан цуглуулганых нь бас үн цэнтэй юмыг тэндээс нь төөж, цуглуулж, бас нэлээдгүй их ажил болгож тэгээ энэ хүн бол Монголын бүх эмэгтэйчүүд, инженер, олон сайхан бүсгүйчүүд, шинээр цэцэг цэврүү шиг ургаж байгаа ирээдүйн охтуудаа хайрлаж, хүндэлж, өртөө хүн болгон бас жаргаасай гэж ач холбогдол өгөн та бүхэнд цуглуулга дийлхэн харуулж байна. Тэрнээс биш тэр болгон бас ингээд цуглуулгыг авцраад сэдвчлээд үзүүлнэ гэдэг бол боломж багтай. Тийм ч учраас ер нь Мартин 8 гэсэн төрөлжсөн цуглуулгын нэвтрүүлэг бол өмнө нь бас хараахан гарч байсангүй. Харин энэ удаа бас энэ хүмүүсийн тусламжтайгаар та бүхэнд энэ хөө нэвтрүүлгийг хүргэж байгаамаа. За одоо ил захидлын хэсэг рүү орж ирэн. Ил захидал руу орсон чинь ширээн дээр байгаа цуглуулга нь бод маань ингээл өнгөн одоо сайхан цацраад л маш сайхан хурц тод өнгөтэй аз жаргал баяр баясгалан мэдрэгдэж байна. Тэгэхээр энэ ил захидалт Мартин 8 хэрхэн мөнгө рүү энэ дээр бас яг ямар төрөлтэй цуглуулгууд байна вэ? За ингээд хүний харилцааны маш сайхан хэлбэрүүл ил захидал, шуудангаар явдаг ил захидал, мэдчилгээний одоо хэлбэр байсан, одоо байсаарч байгаа шүү дээ. Тэгээ энэ манай ер нь хараад байхад бол ил захидал одоо энэ Мартин 8 олон улсын эмэгтэйчүүдийн баяртай холбоотой ил захидлын түүх бол 1960-аад оноос идэвхтэй сэргэж эхэлсэн байлээ ер нь. Тэгээд одоо энэ миний цуглуулга дотор бол одоо бүгдийн дэлхийд тавьсан ил захидал байж байна. Одоо мөн мэдчилгээний одоо ил захидал, мэдчилгээ хоёр маань ялгаа нь юу байх вэ? Энэ бол нэг нь бол одоо ил захидал дээр бичээд шуудангаар шууданд одоо сэтгэлийн үгээ бичээд тамга дарагдаад шууд одоо эзэнтэй харилцаанд очдог. За мэдчилгээ бол одоо байгууллага хүмүүс аваад бие биендээ одоо бие хэлбэрээр гэж хэлэх юм уу да. Одоо энгийнээр хэлбэл одоо хүргэж өгөөд гарт нь өгж байгууллагуудаараа дамжуулаад өгж исэн харилцан сольж исэн ийм хэлбэр байна. Тэгээ энд бол одоо би энэ сайхан баярын өдөр учраас Дан Мартин 8 олон улсын эмэгтэйчүүдийн баяртай холбоотой мэдчилгээ ил захидлын дээжүүлээс авчирсан байгаа. За эндээс эхлээд түүхэн одоо 1960 онд нөгөө би ярьсан шүү дээ. 58 онд хийн алдруудгаа шагнаад тэгээ 50 жилийн одоо олон улсын эмэгтэйчүүдийн за би баярлалаа. 50 жилийн агаар ойд зориулан гаргасан алдар дахин 1-р зэргийн одон харуулж үзүүлээд 50 жилийн ойд зориулсан ийм ил захидал артаа төв хэвлэх үйлдвэртэй ил захидал Бүгд найр Монгол Улсын төв холбооны тээвэр холбооны яам Улаанбаатар хотоо гэж төвлөрсөн үйлдвэр. Дараахан ч гэсэн маш сайхан өнгөтэй тийм. Тийм сайхан өнгийн бол өнгө ялгарал сайтай. Тэгээ энэ үс тээвэр холбооны яам нөгөө улсын хэвлэх одоо Сүхбаатарын нэмж хэвлэх үйлдвэр. За цаашлаад нөгөө Мордсон одоо Балдуугийн шарвын нэрмжид хэвлэл чимэглэлийн үйлдвэр гэсэн юм хоёр одоо үйлдвэртэл одоо 90 он хүртэл хийжсэн шүү дээ. Гүн хэвлэл, офсет хэвлэл. За ингээд энэ бол одоо анхных нь эмэгтэйчүүдийн баярын анхных нь байна шүү дээ. Тэгээд энд одоо мөн бас одоо Мартин 8 гэсэн яг тухайн 1960 оны ил захидлуудыг зэрэгцүүлээд тавьсан байна. За 60-ад оны одоо Мартин 8-ны ил захидлууд ийм байна. Мод цэцгэлж байгаа хэлбэр. Тэгээд энэ дээр би нэг ил захидлыг үзүүлээ. Энэ баярын минь төргийгээд одоо хавар тийм ээ сайхан ирж яваа цаг гэдгийг харуулад ингээ сайхан харуулад артаа талд нь харуй аюултай ил захидал хүү чин онд сурч байгаа талархан дурсах баярын минь дэвшүүлье. Их ламсүрэнд 1972 оны 3 сарын 7 багш долгормоо. Тэгээ энэ юу гэж вэ гэхээр одоо энэ ихийн ээжийн хүүн сурлагада амжилт үзүүлээд онд сурж ягаад тэр багш нь талархад ээжд нь явуулж байгаа. Харилцааны ээж эцэгхийн харилцаад ийм байсан биш шүү дээ. Ийм сайхан харилцаа байжээ. Ингэж ээжд нь одоо тэгээд тэр үеийн багшийн ингээд бичиг сурагч чирнэлэр биччихсэн тийм ээ. Ямар сайхан элементээр бичгийн хэв ямар сайхан сайтай. Тэгээ энэ бол одоо хүүн онд сурж ягаад ээжд нь баярлж байна гэдэг тэр багш хүний ухамсар одоо ямар байв. Үнэхээр бас нэг олон зүйлийг ингээ харуулдаг. Зүгээр цуглуулга гэдэг бол
зүгээр нэг өнгө төдий зүйл биш ийм хүн энэ дээр энэ агуулгатай. дотор бол тийм сайхан сэтгэлийн үгээ илгээсэн ээжтэй, эхчтэй одоо харьцаад биччихсэн ил загтууд бас нэлээд бий л дээ. Энд одоо бас их гоёмсгоор энэ зураг нь юу гэхээр нөгөө алдарт их гэж зураач Намдын Сүрэнгой одоо бүтээсэн сайхан бүтээл байна. Одоо алдарт их хүүхдээ тэрээ сууж байгаа дунд нь одоо энэ сайхан заваа байна шүү дээ. Энэ лаван дээр суугаад хүүхдээ өсгөөд хөхүүлж байгаа ихийг дүрслээд энэ дараа нь цэцгэлд энэ хүүхдүүдийн хэрхэн тоглож өсч өндийж байгааг одоо харуулсан. Дээрээ одоо тэрийнхээ соён бийг залсан ийм сайхан зургийг ил загтал болгоод тэгээ ард талд нь бол хайр тэгш дандаа олон улсын эмэгтэйчүүдийн баярын өдөр Мартин 8-ны баярыг тохиолдуулан ажил сурлага хөдөлмөр спортын өндөр амжилт төсөн өрөөж аз жаргал сайн сайхан мөрөн өсөн өрөө халиун ихч дүү нямдаагаас гэж энэ 81 оных байна. Тэгээ ингээд сан гар усгээд зураад бас их энэ зураг хөрөг артаа зохиомжлоод хөөр хүн одоо илгээдэг. Ер нь монголчууд бол дэлхийд дээр бас олон зүйл, олон шин технологи нээлт хийсэн ард түмэн дандаа гарт баригдаж одоо өөрт мэдрэгдэж байгаа зүйлийг бол сайхан гэж хайрлаж хүндэтэлдэг. Өнөөдрийн энэ одоо интернетийн хөндий хоосон харилцаа, фейсбુક ч гэдэм үү зүгээр ингээд загталж идчихэж байгааг хүмүүс нэг баярлаж кайф одоо сэтгэлийн таашаал авч хүлээж авахгүй байгаагийн учир бас юу. Тэгээ энэ бол их одоо энгийнээр маш их хялбарчлагдаж байна л да. Хялбарчлагдсан тэр эргээд үлдэхгүй тийм үү. Яг хоо төр засаг бол энэ бол зардал хэмнэх асуудал гэж ярьдаг юм билээ. Хувь хүмүүсийн харилцсан компаниуд энэ бол бас өөрсдийн тодорхой хэмжээгээр сайн дурын асуудал шүү дээ. Энэ дээр бол одоо байгууллага нь одоо тэр зардлаа хэмтгий байгаа биз. Энэ 100 жилийн түүхт эргээд энэ бол нөгөө ургийн бичиг өөрсдийнхөө өв соёлдоо авч үлдэх бодит бичиг цаасан соёл юм байна. Энэ одоо бидний ач үр хүүхэд өсч дэвжээд ач гуйчцээ тий жичинцэр зэнцэр гэд ингээд яваад өсч үржин өвөө эмээгийнхаа энэ сайхан түүхийг биендээ эдгэрийг нь одоо аваад үлдэхэд бол энэ ургийн бол асар том түүх бол. Тэгэхээр би энэ соёлыг бол цаашд нь өвлөн уламжлаасаа гэж боддог тийм үзэлтэй бодолтой хүн. Тэр хүмүүсийг баяр баясгалан төрүүлэхүйц хэмжээнд их хүрийн холбоо тийм ээ. Их хүрийг одоо бие биенээ хараад тэрхэн баярлж тэвэрлдэй байж байгаа. Энэ жишээлбэл одоо цэндийн дамжирнгон гологдсон хүүхэн гээд зохиол байдаг шүү дээ. Энэ цэрэн гээд гологдоод багш болоод ингээд ирдэг. Ингээд энэ өгүүлэмж эдрийг ингээд харахад бол хүмүүсийн урам зориг сэргдэг юм уу жишээл тийм ээ. Тэгэл одоо сайхан Монгол эмэгтэйгийн тооцогтой дүрсэлсэн юмнууд их билдэ их сайхан хин тагтаа. Эндээс нь ингээл бүгдийн сайхан гүйлгээд нэг үржил гарах юм бол тэр үе хэвлэлт одоо энэ жишээл ингээд ямар хэвлэлт вэ? Давхар торгон хэвлэл дээ. Ингээд товоолгоод энэ нөгөө ингээд хар өнгийн явуулаад дараа нь шар өнгийн энэ улаан өнгийн ингээд торон хэвлэл гэж ярьдэн шүү дээ. Ингэж одоо их ажил хөдөлмөр болгож эх орныхоо одоо бүтээн байгуулалтыг харуулаа сайхан Монгол хувцастайгаа эмэгтэйчүүд бид нөгөө өнгөрсөн цаг үе дээр нэг л их одоо соёлоо дээдлэхгүй байсан юм шиг бас бодож болохгүй байна. Буруутгаал. Тий, тэгж болохгүй байгаа. Энэ дээр чинь бүх юм тодорхой ил бичигдэж ер нь бол шинэ юм гэдэг бол мартагдсан. Сайдар мартагдсан хуучин юм гэлнэ гэдэг ингэж. Одоо энэ ингээл хэвлэлт бол өстэй гоё ээжээ. Үнэхээр сайхан өнгө дүрстэй, соёлтой байж. Одоо ингээд манай эмэгтэйчүүдэд магадгүй танд Мартин 8-ны олон улсын эрхийг хамгаалах өдрийн төргийгээд эмхс орон загтал ирвэл хэр их баярлаж хөөрөх бол. Гэтэл яг ийм сайхан ил загтал мэдчилгээ хүрээд ирвэл бас яаж хүлээж авах бол бодит харилцааг зүр энгийн зүйлээс харахад ийм байх юм. Тэгээд энд бас онцлогтой ямар ил загтал мэдчилгээ та манай үзэгчдэд бас нэг сайхан. Тэгээд энд бас энд фотогоор хийгдсэн бас ил загтлууд байдгийг. Фотогоор. Тий, фото. Одоо энэ гэрэл зургийн одоо энд яаж нөгөө манай учиртай 3 толгой гэдэг алдартай дүүрийн маань одоо юундын дансалмаг төрслээд энэ бол бас 50-аад оны сүүлийн үеийн юу шүү. Гэрэл зургийн студ гээд бичсэн байна. Энэ туяагаас гээд өөр илгээсэн тийм сайн байна уу сурлагч нь өндөр амжилт төсөй ирээдүйд чинь сайхан бүхний өсөн өрөө найз минь сур бас дахиад сур гэж бас нэгэнтэй байна шүү дээ. Сурлагын хичээл зүтгэлтэй. Цаагуурыг сэтгэл явж байна. Энэ бол одоо энийг би боддгийн ш одоо энэ Монгол сайхан
хүмүүсийн одоо юу хэмдэ энгийнээр ярьж штэ би одоо хайр дурлалын сайхан түүх үйдэг штэ учиртай 3 толгой. Тэгээ бид бол сүүлийн жилүүд одоо мэдэхгүй одоо би зүгээр зарим ойлгохгүй ч болох юм. Ер нь бол сүүлийн эдхэн жил дотор Валентины баяр тэмдэглэнэ гэдэг юм ороод ирлээ шүү дээ. Тэгэл байх. Тэгээ түүхийг би бас харж үзлээ шүү дээ. Шоколад хийгээд. Тэгээ ингээд түүхийг үзсэн 2 сарын 14-нд болд юм байна. Энэ тэрний ямар учиртай гэсэн 16 дугаар зууны үед одоо Ором эзэн хаан Клавди гин цэргүүдийг нууцаар гэрлүүлж исэн тийм Валентин гэж лам байсан. Тэр лам баригдаад шоронд багтаа тэр шоронгийн даргын одоо охин сохор охинтой хайр дурлал холбоотой болоод тэгээд яг цаазлуулахын өмнө тэр охин хараа болсон юм байл л да. Тэгэхээр ингээд нэг Бидэнд ер нь бол баг хамаагүй шахвал. Тийм тэгээ одоо ингээд түүх нь одоо хайрын түүх байхгүй юм шиг ийм сайхан хайрын түүх байж хахад тэр дэлхийн цаадалт, твийн цаадалт байгаа хүний баярыг өнөөдөр хүүхдүүд бас мэдэхгүй дээ ч юм уу, гинэн дээ ч юм уу. Ер нь бол тийм нэг шинэ байхгүй баярууд их гарч ирж байгаа нь бас нөгөө өрөөсгөл юм тийм ээ. Тэгээ манай Монголд бэлэн энэ сайхан хайр дурлалын түүх байдаг. Тэгээ энийг би зүгээр ганцхан энийг гэж юм шүү, явцурж байгаа юм биш. Тэгээ ийм сайхан үндэснийхээ уламжлалтай тулгуурсан сайхан соёл урлагийг хөгжүүлвэл одоо өнөөдөр бол маш их ач холбогдолтой байна. За ингээд Монгол 3 сарын 8-2 ч одоо ойрхон байна шүү дээ. Тэгэл байх ил загталт ингэж үлдсэн байна. За энд бас их фото их сонирхолтой ил загтлууд байгаа. Зүгээр энэ ил загтлууд энэ одоо 1930-ад оны одоо хүрээний хүүхнүүд 1933 оны хүрээнүүд залуу бүсгүйчүүд гэж яваад тий. За нөгөө түрүүн нэвтрүүлгийг эхлэхэд бахтрилэр та хүүхэнд дуулж манай эмэгтэйчүүдийг одоо босгоё гэсэн дуу. Үнэхээр тухайн үед бол ийм л одоо сайхан эмэгтэйчүүд дуулж байсан байна. Тэгээ одооний бүсгүйчүүдтэй бас харьцуулахад ямар ч бодог байхгүй. Даруухан үндснийхаа дээл утсыг өмсчихсэн улс орн маань сайхан болох болов уу гэд их зүйлийг бас нүдэндээ агуулчихсан ийм бүсгүйчүүд бол мөн төрлөختөн гэдэг дууг дуулж сэргэн мандахаар зүтгэж байжээ. Тийм. За энд одоо яг 100 жилийн өмнө 1912 онд одоо аргад туулж 1912 оны эмэгтэйчүүд сая бол хэдүүлээ 33 оны эмэгтэйчүүдийг харлаа. За тэгвэл хажуу талд нь энэс даруй урагшлуулад 21 жилийн өмнө 12 жил ёстой л нэрээ тэр үед бол улс орн бас маш их дархлаа суларсан монголчуудын соёлын, оюуны, улс төрийн, нийгмийн бүхэл зүйл сул байх үед бас эмэгтэйчүүд маань чадан ядаа амьдралаа залгуулж өр хөвгтөө дагуулan явж исэн зураг ил загталт үлдсэн байна. За энд одоо Түшээ тон насан тогтохын гэргий хулан хатангийн зураг байгаа. За мэдээж одоо хамгийн сайхан хатныг л тухайн үед авч исэн байгаа. За тэгээ энэ бас одоо халах сайхан эхнэрүүдийн хоёр хатан. За энд сонин бас дариган гихнэр хуцтай эмэгтэй гэдэг энэ та хүмүүс хүнийг хараад таньж байгаа хаа энэ одоо хэм бэ? Нөгөө түрүүний марканд байсан манай монголчуудын одоо үнэхээр жинхэнэ монгол сайхан эмэгтэй дүр төрхийг агуулсан манай ардын жүжигчин Сувдааг байх нь ш. Маш жоохон байсан байх тийм ээ. Тий дариган хуцтай одоо ингэж ясны усмсэлчихсэн посткарт. За энд бас энэ бол одоо ер нь хэдийн үеийн бас ийм ил цагтаа. Энэ бол орчин цагийн үед нэлээд сүүлд хийгдсэн. Маш цөөхөн. Тий маш цөөхөн хийгдсэн. Би бол харж байгаагүй юм байна ер нь. Тий. За энэ одоо бас нэг суралцт гаралтай сайхан Монгол хаалга ихнэрийн бүрэн хувцастайгаа байж байна. За энд үзэмчийн эмэгтэйчүүд одоо 1922 оны үзэмчийн эмэгтэйчүүд маань бас ямар байж вэ? За ингийн фото зургаар бас илэрхийлсэн бас ил загтлууд байгаад байгаа. За энд ингээ харсан чинь бас орчин үеийн фото зурагнууд бас зөндөө шүү. Тэгээ энэ бол нөгөө фото зурагчд авсан. Энд би ингэсэн л дээ эмэгтэйчүүд маань энэ бүтээн байгуулалт жишээл нь хэвсний үйлдвэрт одоо ажиллаад хэрхэн оролцож ирсэн. За одоо энэ соёл урлагийн салбарт энэ бас нэлийн сүүлийн. За үнэхээр бас одоо жинхэнэ малынхаа зэлэн дээр тийм ээ. Ажилчин ангийн одоо цаг наргүй хөдөлмөрлөж улс орноо босгож ирсэн эмэгтэйчүүдийн дүр төрх өнгөтөр. Ерөөсөө энэ бол фото тийм ээ шууд бодит байдал. Энэ 80-ад оны одоо фото ийм юунод байгаа. За энэ одоо жуулчдыг одоо Монгол гэрээ төрслээд хэрхэн сайхан ухтаж бэлэгдэн огтж байгаа тухай харуулсан Монгол гэртээ сууж байгаа сайхан эмэгтэйчүүд наад чи одоо учиртай 3-7 онд цэвсрэнгаан дүрийг бас ингэж мөнхөлсөн наслмагийн дүрээр мөнхөлсөн сайхан жуулчдад зориулсан ил загтлууд. Тий. Энэ эдгэр чин бол одоо ингээд түүхэнд ер нь бодиттойгоор дүрслэгдсэн хүн дүрслэгдсэн ил загтлууд бас цөвтөр байдгийн байна лээ. Энэ одоо нэг одооныхнаар ярьдаг. Энэ бол за тийм 3 энэ 70-аад оны сүүлээр энэ гэрийг одоо харуулж байсан. Энд нэр нь бол гэр гэж бичсэн байдیں۔ Тэгээд бид нар бол одоо энэ сайхан Монгол эмэгтэй
гэж зогсож байгаа. Энэ байгаль зогсож байгаа сайхан өсвийн дөрвөө. За саяын бас хэвсэн үйлдэлт байгаа. Хийжсэн тийм ээ. За наас тоогийн аялгуу гэд тоглож байгаа энэ сайхан 3 эмэгтэй дөрвөө. За ингээ фото зургууд нь ийм сайхан өнгөтэйгөө одоо шуудан харилцааны том хэрэглүүр болж бас ингэж ил загтал маань үлдсэн байна. Тэгээд түрүүн хар цагаанаар эвлэгч байсан. Одоо өнгөтөөр зурмлаар гэл ингээл энэ одоо ширээн дээр дэлгээ тавьсан фото зургууд бол бүгд л дандаа дэлхийн эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах Мартин 8-ны өдрийг бол маш яруу тодор хойч үед бити мартаасаа гэсэндээ болсон гэж хэвлсэн юм шиг сайн харагдаж байна. Энэ ер нь тэгээд хэвлэлийн хувьд бас л хэвлэлийн тухайн цаг үеийн 60 70 80 90 он хүртэлх хэвлэлийн түүхэн хөгжил замналыг бас нэг өөр давхар харуулж байгаа юм л да. Хасын царядана уяата харин толяндоня тууц мэрэлза аксан газрасаня сарна дилгирме ашин сайханд саран ирэлээ Усгүйчүү артын үрсэн багш билээ Усгүйчүү ангам тэтгэх юмч билээ Эртэ орохтоня гэгээ таа Гэгэхэн буэндоня хорвоораад Шүний модоо алдартай бас зургууд орсон байна тийм ээ. Энэ дээр одоо жишээл энэ 1980-ад оны одоо нөгөө үйлчин гэдэг 1968 онд бүтээгдсэн үйлчин гэдэг сайхан жамсрангуй зураг штэ. Энэ зураг одоо бас ил загтал болж одоо гарсан байдаг юм байгаа. За тэгээ энэ дээр бол халуун дулаан сэтгэлийн үгээ бичсэн. Энд нэг мэдчилгээ. За энэ бас энд алт цэнхэр хатгаа бариад одоо сайхан сүүгээ дээжлээд барьсан Монгол эмэгтэй. Энэ одоо бас бидний түрүүн ярьсан үнэхээр хөндлөхгүй хайрлахгүй байхын аргагүй Монголын эмэгтэйчүүдийн холбооны дарга удуулгын гарын үсгтэй ийм сайхан мэдчилгээ байна. Тэгээ энд бол одоо яг энэ хүний цэнхэр чирнэлээр зурсан гар үсэг байж гин гэдэг бол цуглуулгыг маш үнцэнтэй бодиттой болгож байгаагаараа бас үнэхээр онцлог юм. Дандаа ингээд хүүхэд ижийн харилцаа бас эмэгтэй хүний хамгийн сайхан олон улсын эмэгтэйчүүдийн өдрийг тохиолдон танд баяр хүргэе гэдэг ингээд Орос, Монгол, Англи дээр энэ Монголын эмэгтэйчүүдийн хорооч бас одоо хүмүүст илгээж исэн энэ түүхэн одоо жишээл ингээд харагдаж байна. За ингээд сайхан Мартин 8-д холбоотой ийм загтлуудыг тавхан харууллаа. За энд бас нэг цөөхөн хідэн дээж болгоод нэг 4 ширхэг одоо 5 ширхэг болж байна нэг ийм сайхан Монгол эмэгтэй төссөн 69 оны энэ календар. Календар Монголын урчуудын эмнэлгийн хорооны торгон эвлэлийн үйлдвэрээс. Ингээд Монгол нөгөө эмэгтэйч тоорцогтой тийм ээ сайхан тоорцогтой хорны маш олон өнгөтэй. Энэ одоо карманыхаа төрөвчнөд хийгээ явдаг байсан. Одоо бидний ээж аав нар тийм маш цэвэрхээ их соёлтой харагдаж байна тийм ээ. Сайхан харагдаж байна одоо энэ чанар манар. За энд би бас нэг хөөрхөн түүх өгүүлэх нэг жижигхэн нэг юм этикет гэх. За энэ этикетийг бол одоо ингээ сайхан залуу бүсгүй дүрийг орсон ба шүү дээ. Энэ артаа чинь нэг нэмэлт усны тасаг Улаанбаатар хот зэрэг хэмжээ өнгө ус үн Мадин Монголиа гэдэг. Энэ бол манай нөгөө ээжүүд, эхчүүд, залуу бүсгүйчүүд зориулсан тийм нэмэлт ус гэж 1980-ад онд бол тийм одоо миний мэдхээр хүнс ярьдгаар бол торн дээ шүү дээ. Ингээ багсаа бооцсон тэрийг их сайхан овоолоод гойдог. Тийм одоо нэмэлт ус хийдэг тийм тасаг байсан юм байна. За энд зэрэгэлдэг байх нь шүү. Зэрэгэлдэг тэгээд тэдгээр зэрэгтэй ингээд үн нь бол зарим ч одоо 50 төгрөг байсан санагдаж байгаа. Бүр дээх нь үед миний мэд санаж байгаагаар бол одоо манайх Өрөнгө аймагт бас миний ээж бол бас тэр үеийн одоо үсээ одоо жигтэйхэн овоолж их гойдог тийм үе байсан. Тэр сарлагын сав гэж байна шүү дээ. Одоо сарлагын сав гэдэг юм чи одоо тэр үед эмэгтэйчүүд үнэтэй. Тэгээд тэрийг ингэж одоо үсээ ингэж урт устэй ч гэсэн үсээ ороод дээш нь давхарлаад дээр нь дахиж нөгөө тэр салган савга тороор
гоё ороож боож тэгж ирэхдэг тийм байсан тийм цаг үе. Одоо би хүүхэд байсан байна да тэгж харагч байсан. Тэг ийм хүртэл одоо ер нь ингээд цуглуулга бол төрөлжөөд сэдвчлээд явбал ер нь бол бас нэг үнэхээр дуусхааргүй, маш их уйдхааргүй. Тэгээд маш их тийм өргөн хүрээний мэдлэгтэй болгохгүй юм байна. Тэгээд цаашид бас танай цуглуулагчдын эрдэнэ очор нийгэмдгээс бас ямар зүйлийг хийж бодож байна. Одоо Монголыг ард түмнийг соён гээрүүлэхийн тухайд ямар шин санаачлалуудыг гаргах зорилттой байна. Тэг бид бол бидний зорилго бол яг л үүндээ тийм л дээ. Бид энэ соёл бол одоо түүх бид бол өнгөрсөн үеийнхаа энэ уламжиж ирсэн маш сайхан хийгдсэн соёлыг түгээн дэрвэх. Энэ өнгөрсөн үеэ залуу хойч үедээ бас эндээс суралцаж өвөг дээдс одоо ээжүүдээ энэ сайхан ээжүүдээ хүндэтгэх ийм харилцаа байжээ. Бид энэ харилцааг бол одоо бас ойлгож мэдэрч хүндэтгэх ёстой маа гэдгийг соёлоор бас хүмүүжүүлэх. Тэгээ цаашдаа бол энэ чиглэлийн ер нь бол цуглуулагчдыг юм сэтвжилсэн энэ өөрийнх нь сайхан цуглуулгыг зорилготой аливаа цуглуулга зорилготой гэдэг. Зорилготой болгож энэ цуглуулгын ертөнцийг одоо оюуны идэвхий сэргийх маш том амралт болж байгаа юм л. Энд бол бас хүчин чармаалт гаргаж одоо тус дэмжлэг үзүүлэх зорилгоор бид одоо ажиллаж байна гэж энэ ч үүднээс одоо танай айн сайхан соён гэрэл стилисттэй хамтарч одоо 2-3 дахь нэвтрүүлгээ хийж байна. Манай цуглуулагчд бол бас цаашдаа энэ өргөн хэмжээгээр энэ нэвтрүүлэгт оролцох хүсэлтэй. Ер нь шин сонирхогч ч гэсэн одоо олноор нэмэгдэж байна. Тэгээ бид бол энэ загтал харилцааны энэ сайхан фэйсбүүкээр бол аливаа юмудаа бид дэлгэж тавьдаг. Ер нь загтал харилцааны хэлбэрээр одоо манай энэ доогуур гарч байгаа манай шуудангийн хайрцаг байж байгаа. Шуудангийн харилцаа сайхан сэтгэлийн үгээ илгээгээд харьцаж болно. Утсаар харилцаад янз бүрийн цуглуулгатай болохыг хүссэн сонирхогчд бол асууж лавлж болно. Маркийг яаж цуглуулах уу, тэмдгийг яаж цуглуулах уу тийм ээ. Хэл загтлыг яаж төрүүлж цуглуулмаар. Ер нь өргөн хүрээтэй. Энд бол манай бас цаашдаа бол экспертийн групп зөвлөлүүд хүртэл одоо гарч энэ Монголын үн цэнтэй соёлын үеийг тээгч нарыг тодруулах. Бид энэ төрийн бас байгууллагын хэмжээндээ өөрсдийнхөө дуу хоолойг гаргаж олон түмтэй энэ соёлын үеийг таниулах тодорхой хувь нэмэр оруулах юмсан гэж хичээж ажиллаж байгаа одоо ийм л нийгэмлэг байна. За баярлалаа. За энэ дашрамд бас одоо Монголын эмэгтэйчүүдийн байгууллага 1924 оны 3 сарын 8-нд одоо үүсэн байгуулагдсан гэсэн шүү дээ. Түүх 90 жилийнхээ агуулмын 2014 онд одоо тэмдэглэсэн байт юм байна. Тэгээ энэ 90 жилийн агаар юм 2 бот он цагийн хэлхээс гэсэн сайхан ном гаргасан юм байна лээ. Одоо за Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын 90 жилийн түүхийн дээр байгаа юм шүү дээ. Монголын эмэгтэйчүүдийн байгууллагын хүндэт ерөнхийлөгч Гэрэл Сарунга одоо Эрдэнэ чимэг гэж одоогийн одоо эмэгтэйчүүдийн холбооны тэргүүн байгаа энэ хоёр хүн бол одоо ийм сайхан түүхийг гаргасан юм байна лээ. Би бас энэ нэвтрүүлэгт орохын дашрамд бас уялдаатай учраас та ер нь юм орхилгүй бүх соёлын юмыг бол авчирч байна. Бас баяртай байна тийм ээ. Энэ бол бас манай эмэгтэйчүүд бас энийг уншаад үзэх хэрэгтэй юм байна да гэж би бодсон үднээс тэ ингэж Монгол төрд ухаан нэмсэн бүсгүйчүүдийн юм сайхан ном бас гаргасан байдгийн байна. За 8.10-ны намтраг гэдэг Гэрэл Сарунга одон чимэг гэдэг энэ хоёр хүний бичсэн ном байна. Улаанбаатар хотын эмэгтэйчүүдийн байгууллагатай холбоотой юм байна лээ. Ийм сайхан одоо ном бүтээлүүд байдгийн байна гэдэг дашрамд бас харуулж ирсэн. Дэлхийн 200-аад улс орны эмэгтэйчүүд яг энэ өдөр бүгдээрээ өөрийнхөө эрхийн төлөө жагсаж байгаа. Тэд ямар эрхийн төлөө жагсаж байгаа вэ? Дайн дажингүй дэлхий, амар амгалан гэр бүл,
хязгаарч өнчрөөгүй илүү хүтэн аз жаргалтай гэр бүлийн төлөө тэд жагсаж байгаа. Эмэгтэй хүн бол хязгаарч илүү зүйлд шунаж, илүү зүйлийн төлөө гүйдэггүй. Эмэгтэй хүн бол өхөвч үр харам гэж эцсийн үеч хүртэл өөрийнхөө төлөө явдаг. Тийм л онцлогтой хүмүүс юм. Тэр дундаа Монгол эмэгтэйчүүд Монголын ухаан татад бол хязгаарч төр зүрийн эд мөнгөнд шунаж, төр зүрийн нэр алдарч чунаж байсангүй. Өнөөдөр энэ гайхамшигтай улс орныг авч яваа эрчүүдийнхаа жинхэнэ тулах түшиг ханин байж өөрсдийнхөө хажууд байгаа олон сайхан залуучуудыг хайрлаж, хайраараа энэ дэлхийг бэлхаадаг гайхамшигтай хүмүүс юм аа. Ингээд та бас Монголын эмэгтэйчүүд дэлхийд гайхацсан Монголын ухаан таттууд шинээр сэргэн мондож байгаа. Монгол бүсгүйчүүдэд зориулж хувийнхаа цуглуулгыг харамгүй дэлгэж бас нэлээдгүй цуглуулгаа бужигнуулж, наан цаана нь оруулж, ингээд төрөлжүүлж маш их ажил болгож авч ирсэнд бас гүнээ хүндэтгэж баярлаж байна. Тэгээд та бас Монгол эмэгтэйчүүдийг ийм сайхан хайрлаж байгаа учраас манай эмэгтэйчүүд бас танд баяр хөөрөөр эргэж хариу барих болов уу гэж бодож байна. Ингээд нэвтрүүлэг жаргаж байгаа учраас ижээ нартаа эмэгтэйчүүдтэй Монгол бүсгүйчүүдтэй сайхан өрөөлийг хэлж өгнө. За олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах энэ сайхан баярын өдөр жирийн малчин сайлчин эмэгтэйчүүдээс ахуулаад үйлдвэрт ажиллаж байгаа сайхан бүсгүйчүүд тэгээ нийт хийж нэртэй дөнгө сайхан төрөөд ангир уурга шимүүлж суугаа ихэд энэ сайхан баярын мэндийг хүргээд Монгол улс дөнгө сайхан 3 сая дахь иргэнээ хүлээж авч баяр баясгалан дүүрэн байна. Тэгээ Монголын улс маш олон болтугай ээжүүд нь мөнх жаргалтай байг Монголын одоо ирээдүй сайхан байна. Бид одоо энэ сайхан орноо монголчууд олон болж ингэж одоо бүтээн байгуулалтанда оролцож бүтээн байгуулалтынхаа эрч хүчийг дэлхийд дахин харуулах шин цаг үе ирж байна. Тэгээ бидний хамгийн сайхан он жилүүд урт маань байна гэж одоо та ярьдаг. Энэ үгийг одоо би бас сайхан үг байна гэж бодож баярлж явдгийн. Тэгээд энэ ерөөлийн ялтамд энэ сайхан баярын өдрийг тохиолдуулсан танд бас энэ соёлын гэрлэр ард түмнээ соён гэрүүлж байгаа сайхан телевизийн өдөртөж яваа сайхан эмэгтэйгийн хувьд одоо миний өчүүхэн бэлэг бол жоохон хуучин талдаа юм. Энэ сайхан хатан одоо баярлалаа. 1980-аад оны үед бол ардын урлын артел үйлдвэр гэж байсан. Энэ үйлдвэрийн бүтээгдэхүүнийг энэ сайхан одоо ижи бурхантай эндээ бүр үг үчсэн юм биш үү? Гар усгээ зураад одоо ингээд танд өвөг татгалахтан үлдгээ. Таны ажил үс улам мандан мадрах болтугай гэж. За баярлалаа. Ерөө сайхан оршуултгай. Хоёрын ухаан, зүрх сэтгэл авьяасаа шингээж уралсан гайхамшигтай урлаач нарын бүтээлийг цуглуулагч нар хойч үед инхүү 3 цагийн гагнаас болгон авч явж байна. Үнэхээр тэр энэ бүтээлийг төрөвсөн улсууд цуглуулагчдынхаа буйнаар хойч үедээ танигдж байгаамаа. Ингээд соён гэрүүлэгч телевизийн ерөнхий захирлын шигсүрэндээ олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэж хорвоогийн сайн сайхан бүхнийг өрөөж байна гэд гараараа бичээд Эрдэнийн очир нийгэмлэгийн тэргүүн төвдөнд оржоос 2015 оны 3 сарын 8 гэж бичжээ. Сайхан бэлэг байна, маш сайхан бэлэг байна. Эмэгтэй хүнд бол ийм сайхан соёлтой, ийм сайхан агуулмжтай эмэгтэй хүнийг магтан дуусна бэлэг гэдэг бол үргэлж нандинаж өөр хүүхдтэй үлдээх гайхамшигтай үнцэнтэй зүйл юм аа. Бас цуглуулгынхаа дээжс танд бэлгээсэнд баярлалаа. Ингээд соён гэгэрүүлэгч телевизийн гайхамшигт үзмөрүүд нэвтрүүлгийн нэгэн дугаар та бүхэнд хүрээд жаргаж байна. Өнөөдөр энэ дугаараа бид Монголын мянган бүсгүйчүүдэд зориуллаа. Монголынхаа хүн амыг 3 сая болох гэж өөрийгөө 2 хувааж үүрийн гэгээнээс үчийн бүрий болтол алга үрийн тэврэн сууж цөөхөн хүн амтай улс орноо 3 сая болох гэж өөрийгөө 2 хувааж үүрийн гэгээнээс үчийн бүрий хүртэл алга үрээ бөөцөөлөн сууж олон сайхан хүн эрднийг төрүүлж өгсөн Монгол эмэгтэйчүүдтэй мандан бадаргын өрөөл өргөж байна. Та бүхэн өнөөдөр үр хүүхдийн 50 амгалан өсгөж байна гэдэг бол та бүхэн эх орондоо барьж байгаа хамгийн үнэтэй бэлэг юм шүү. Монгол ээж нар монголчуудаа хүн эрднийг бэлгэлсээр байна. Монголын ард түмэн Монголын төр эмэгтэйчүүдтэй хайртай байж, ижийн нартаа хайртай байж, эх орныхоо төлөө зүтгэж байгаа гайхамшигт Монгол өсгөөчүүд мөнхөд бадарч явах болтугай. Дараагийн дугаараар эргэн уулзлаа баяртай үзэгчтэй. Хасын царядана уятата Харин толяндanya туц миралца
артын үрсийн багш билээ бүсгүйчүүд ангаан тэтгэх юмч билээ эртээ орох таня 기게 타타 기게 금부엔드냐 хорвоо